Энэ нууц болсон явдлын талаар НАСА одоо хүртэл тайлбар олоогүй байна. Учир нь 1968 онд сансарт ниссэн НАСА-гийн сансрын нисгэгч Чарльз Гинсон агаарын баазаас пуужинтайгаа хөөрөөд 3 цагийн дараа төв станцтайгаа холбооцсорж тэрээр Орос сургуу алга болсон юм. Энэхүү нислэг нь маш нууц байдалд хийгдсэн бөгөөд энэхүү болсон явдлын талаар ямар нэгэн хэвлэл мэдээлэл дээр гараагүй байдаг. Түүний алга болсон шалтгааныг НАСА-гийн ажилчид сансарт гарсан даруйдаа сууж явсан хөлөг нь дотоод гэмтлээс болж сансар сүрсэн гэж үзэж байжээ. Түүнийг бараг марцсан үе буюу 28 жилийн дараа 1991 оны 3 сарын 26-нд Номхон далайд Чарльз Гинсоны сууж явсан гиминий хөлөг онгоц ундлаа гэсэн мэдээлэл НАСА-д ирснээр бүх зүйл тодорхой болсон юм. Бүхэл бүтэн 28 жил сансарт алга болсон нисгэгч яаж эрүүл сарвал амьд байсан бэ? Ердөө хагас жилийн хоолны нөөцтэй явсан хүн яаж тийм удаан амьд байсан бэ гэсэн асуултууд ар араасаа ундарч байлаа. Гинсон болон түүний сууж явсан хөлгийг НАСА-гийн Калифорнид байдаг Эдвардын агаарын бааз руу авч яван түүнээс болсон бүх үйл явдлын процессыг асуусан байна. Түүнээс 28 жилийн турш хаана яаж амьдарч байсан бэ гэсэн асуултанд тэрээр дахиж хизээч үгүй та нар ойлгох ёстой. Тэд нар бол бидний дайснууд гэсэн үл ойлгох хариулт өгсөн байна. Удаа дараа асуултанд тэрээр сандарч дүүдрэн заримдаа асуултанд хариулахаас татгалзан уйлж байлаа. Түүнээс маш удаан ярилцлага авсны эцэст НАСА жинхэнэ болсон явдлын талаар сонссон байна. Тэд түүнд болсон явдлын талаар хизээч хүнд ярьж болохгүй. Энэ бол дэлхийн нийтийг зочирдуулах болно гэж үзээд Гинсоныг Эдвардын агаарын баазад 3 жил хорионд байлгаж ой санамжийг нь мартагдуулах эмчилгээ хийсний дараа түүнийг буцааж хэвийн амьдралд нь оруулсан талаар хуучин 51-р бүсэд ажиллаж байсан Бойд Бушман гэгч эрдэмтэн 2014 онд олон нийтэд ил болгосон байдаг. Бойд Бушманы хувьд тэрээр хуучин Локхид Мартин агаарын баазад эрдэм шинжилгээний ажилтнаар ажиллаж байсан бөгөөд хожим нь тэрээр 51-р бүсэд томилогдсон газар доор байрлах нууц баазад засгийн газарт ч мэдэгдэж болохгүй өндөр нууцлал бүхий төслүүд дээр ажиллаж байжээ. Харин хожим тэрээр тэтгэвртэй гарсны дараа 2014 оны 8 сард нас барахаас өмнө газар доорх нууц бааздаа олж мэдсэн харь гаригтай холбоотой материалуудаа ил болгож тусгай байгууламжинд харь гаригийн нислэг биетийг хэрхэн судалж түүнээс шинэ технологиг хэрхэн гаргаж авахар завгүй ажиллаж байгаа тухай тэрээр өөрийн илчилэлдээ ярьсан байдаг. Бойд Бушман харь гаригтай холбоотой материалуудыг ингэж ил болгох болсон шалтгаанаа тайлбарлахдаа хүн төрөлхтнөөс хизэж энэ тухай мэдээллийг нуух шаардлагагүй. Хизээ нэгэн цагт бид тэдэнтэй холбоо тогтоох нь ойлгомжтой гэж үзсэн болохоор тэрээр энэхүү материалуудаа ил болгож байгаа нь энэ юм. Мөн түүний ярьснаар энэхүү 50-р бүсийн газар доорх нууц баазад одоогоор 2 төрлийн харь гаригийн биетэн орчиж байгаа бөгөөд энэ 2 төрлийн нэг нь болох Кевинтомны гаригаас ирсэн харь гаригийнхан хүн төрөлхтөнтэй илүү найрсаг харилцаатай байдаг бөгөөд тэдэнд үргэлж хэрэгтэй мэдээллийг дамжуулж шинэ технологид суралцахад нь тусалж байдаг талаар тэрээр ярьсан байна. Харин тэрээр Чарльз Гинсонийг ярихдаа одоо түүнийг хэрхэн хаана амьдарч байгааг хэн ч мэддэггүй. Түүнийг сансарт алга болсон явдлыг НАСА-гийн түүхэнд хаанхудаа сансарт Орос сургуу алга болсон нисгэгч гэж тэмдэглэжээ.